Listo. Vamos con Bastumer. Ата хүрүүд үч хүрүүд а Яс хоёр буудаад авчихсан. Аа тийм. Би буудаг нөгөө дүү хөөрэг бол. За. Оо байх нь бай. Оо тэ хаос нь ирж ирж байгаа юм даа. Тийм. Оо бууц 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 хүлээж авахгүй дээ. Хоёр буудаад тэр яг онсон байхгүй юу? За. Тэгэд гүвд өсөйд нөхрөө орсон юм даа. Яг татгаад өссөн дээ. Тэгээ гүвд. Тэр хос гоя гаргалаад ирэх юм бол нэ тэрэггүй гэж хэлээгүй лөө. Аа? Лгээ. Хос гоя гаргалаад ирэх юм бол ирээ тэрэггүй гэж хэлээгүй юу? Та яах? Та авчих газар байхгүй. Авчих газар байхгүй. Үнж аа амархан босцдог байх юм тий? Аа? Яасан? Хоёр бодож байна. Би бодож байна. Яаж ингэ дөөрөө. Хоёр бодож байна. Тийм ээ. Гайгүй шүү дээ. Эндээс тэр гой ногоот. Тийм. Машин гоот. Машин гоот. Үгүй ч.